Тэнэг юм шиг царайлаад манай хах шагчир буудуулж үхэж далд орсон. Тэр одоо үүнээс цааш яах бол доо? Намайг ялах хүн байхгүй. Машинаас илүү хурдан, метроноос илүү хүчтэй шан. Бидний найз цөм шаагч пязда. Яа, толгой би шаардчихсан байх та. Гойм байхгүй юу? Намайг буудуулаад үхээд далд орсон гэж бодож байгаа. Гэхдээ яг үнэндээ тэр хүүхнийг аврахын төлөөх санаа байлаа. Хой, намайг сонсож байна уу? Та чи хэн бэ? Битгий сандарна. Миний хэлэхийг сонс. Би үхээд далд орсон юм уу? Чи үгүй, чи одоохондоо амьд байгаа. Пизда ингэж үхэх байсан бол ухаа ороод минийхийг сонсооч. Йой, лалар юм да амьдрал нэрээ. Миний хэлэхийг сонсооч те. Пизда 4 жил сургууль сурах юм бол яах юм бэ? Тэртээ тэргүй арай гэж ажилд ороод нэг өдрөө ч барж чадахгүй. Би ингээд лотерейгийн хүн болсон. Тэгсэн чинь 6 жил тэд нар намайг дээрэлхсэн. Ингэж үхээд далд орох юм бол зүгээр биеэ үнэлээд тэндхийн хамгийн сайн янхан болоод амьдрах байсан штэ. Намайг сонсооч те. Аа, пизда. Тийм ээ, энд байна. Ойрхоор, ойрхоор хэлэх үг байна. Дахиад ойрхоо, дахиад ойрхоо. Ингэж үү? Миний өмдийг онгойлгоод үзвэл тэнд нэг бариул байгаа. Тэрийг гараараа дээш нь доош нь маш хүчтэй хөдлөх юм бол биеийн доторх бүх эд эсүүд, эр бид эсүүд доош нь гарч ирээд дахиад хөдөлж чадна. Цахилгаан биш эд эс үү? Хуцаа шаагаад байл та, хурдан наадах онгойлгоод хэрвээ амаараа хийж үзэх юм бол хоёр дахин илүү нэмэртэй. Намайг ялах лалар байхгүй. Машинаас илүү хурдан, метроноос илүү хүчтэй шан. Оо, пизда юу вэ? Газар хөдлөөд байна. Газар хөдлөөд. Бам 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 бам. Хаг шаагч гараад ирсэн байна. Лалруудаа яваарай. Санаа заваарай. Та нар бүслэгдсэн лалрууд минь. Алив. Та нар зугтаарай. Хөдөлт орсон уу? Намайг ялах лалар байхгүй. Машинаас илүү хурдан, метроноос илүү хаг шаагчаа. Ингээд өгчих юм бол ногоон Баатар хотыг хэн хамгаалах юм бэ? Нүдээ нээлээ. Метроноос хурдан гэсэн болохоос сумнаас хурдан гэж хэлээгүй шүү. Чиний дуртай мөнгө чинь хэдийгээр хэдэг үгүй гэсэн шүү дээ. Чи нүдээ нээлд. Мөнгө гэсэн чинь нүдээ нээсэн шүү. Тэр мөнгө юм бол нүдээ нээхээр би хийсэн байгаа. Мөнгө. Битгий тоглоод байл да, хотын дарга. Хаг шаагчаа түүнийг авралдаа гуй байна. Амьдруулж чаач тэ. Уг нь арга байгаа л даа. Гэхдээ тэгвэл яагаад амьдруулахгүй байгаа юм бэ? Их аюултай арга байгаа. Би туслая. Та нээрээ юу? Үгүй нээрээ тийм аюултай юм уу? Та өөрийнхөө доод эрхтнийг нөгөөдөхтэй солих хэрэгтэй. Чи бидний сэтгэлд үүрд оршноо хаг шаагчаа.